Дарим зөвхөн хүн дэ өдрийн мэд төргийг илтгэл бичсэн Ардын үг ээжт мэдээллийн хөтөлбөр хэлэхэд бэлэн болоод байна. Тэгэхээр Игэл бид Монголын медиа корпорацийн зүгээс Ардын үг иргэдийн зөвлөлт хайныг зохион байгуулад үргэлжлээд ингээд явж байна. За бид бол Монгол Улсын иргэн захиргааны хэлтүүд оржийн хоёр бүр ерхийн хугацаанд. За тэгэхээр бид Монгол Улсын иргэлэх захиргааны хэлтүүд оржийн хоёр бүр ерхийн хугацаанд хийж хэрэгжүүлсэн үйл ажиллагаанд иргэд олон нийт ямар дүн тавих вэ гэдэг энэ Ард иргэдийн зөвлөлт хайныг бол үргэлжлүүлж байгаа. За энэ зөвлөлт хайны хүрээнд зарчмын хүрээнд бол иргэд олон нийтэд бас бодитой мэдээллүүдийг өгдөг байгаа. За энэ хүрээнд бол бид тодорхой одоо мэдээллүүдийг бэлтгэж тавханд үзүүлсээр байгаа юм а. За энэ 7 хоногийн хувьд бол ногоон одоо хөгжлийн талаарх Монгол Улсын ерөнхийлөгчийн бодлого үйл ажиллагааны хөтөлбөрт ямар зүйлүүд туссан юм? За хэрхэн яж хэрэгжсэн юм бэ гэдэг нь мэдээллүүдийг үзэж тавханд өгч байгаа. За тэгвэл өнөөдрийн хувьд бол үйлдвэрчлэлтийг дэмжигдэх холбоотой энэ зорилтууд чухам 2013-аас 2017 онд одоо хэрхэн яаж бас хэрэгжсэн бэ? Юу ямар ямар зорилтуудыг гаргаж тавьж байсан юм? За тэр нь хэрхэн яаж бодит одоо ажил хэрэг болж газар дээр буусан юм бэ гэдэг нь мэдээллүүдийг үзэж тавханд өгөх юм а. За бид студид Монгол Улсын ерөнхийлөгч амьдрах орчин ногоон хөгжлийн бодлогын зөвлөх асан Ломбын Эрхэн Баярыг урьсан байгаа. За тэрээр одоо тун утгахгүй бол орж ирнэ. За мөн доктор Бат Тогтхыг урьсан. За мөн эдийн засагч Отгоч Чулуу нарыг бол ураад байгаа юм а. Тэгэхээр үйлдвэрчлэлтийг дэмжигдэх холбоотой зорилтууд гэдэг бол нэгэн эдийн засагт за маш чухал одоо юм зорилтууд гэдэг нь бол ойлгомжтой. За чухам одоо ямар ямар зүйлүүдийг Монгол Улсын ерөнхийлөгчийн бодлого үйл ажиллагааны хөтөлбөр дээр тусгаж байсан бэ гэдгийг үзэж таах хүндээ сануулж энэ мэдээллийг одоо хүргэе гэж ингэж бодож байна. За 2013-аас 2017 онд бол Монгол Улсын ерөнхийлөгчийн бүрийн хөтөлбөрийн зорилтод иргэний оролцоотой шийдэл гэдэг ийм зүйлийг бол хийсэн байгаа. За иргэний оролцоотой шийдэл дотор бол үйлдвэрчлэлтийг дэмжигдэх холбоотой хэд хэдэн зорилт заалтууд бол оржээ. За тухайлж хэлэх юм бол ашигт малтмлын салбар дахь хууль бус оршин суугчдын хууль бус за оршин суугчдын эрх ашгийг зөрчсөн замбраагүй үйл ажиллагааг иргэд олон нийт за эрдэмтэн судлаач мэрэгжлтнүүдийн оролцоотойгоор үргэлжлүүлэн цэгцэлнэ гэдэг ийм зүйлийг бол хэлж өгсөн. За санаж байгаа бол 2009 онд Монгол Улсын ерөнхийлөгч захиргааны хэлбүүд орж анхлан сонгогдоод 2010 онд за нэлээд одоо эмх замбраагүй болж лиценз 8 гэж ингэж хавтгаарсан байсан зүйлийг бол зарлаг гарган зогсоосон байгаа. За зарлагыг бол улсын хурал дэмжиж ингэж зогсоосон. За ингээд энэ лиценз олголтыг бол зогсоосноро зогсоогод 2013-4 оноос бол үргэлжлүүлж буцааж ингэж олгож эхэлсэн байгаа. За буцааж олгохдоо өргөдлөөр болон одоо цахим хэлбрээр гээд хоёр анзаар ингэж олгож эхэлсэн байдаг. За 2009-оос 2013 оны хооронд энэ хэрэгжүүлсэн үйл ажиллагааг бол цаашд үргэлжлүүлэх юма гэдэг ийм зүйлийг 2013-аас 17 онд Монгол Улсын ерөнхийлөгчийн бодлого үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрт бол ингэж тусгаж зааж өгсөн байдаг байна. За ингээд ашигт малтмлын салбарт хууль бус оршин суугчдын эрх шиг зөрчсөн замбраагүй үйл ажиллагааг иргэд олон нийт эрдэмтэн судлаач мэрэгжлтнүүдийн оролцоотойгоор үргэлжлүүлэн цэгцэлнэ гэдэг ийм зүйлийг бол хийж өгсөн байна. За дээрэс нь хамгийн гол одоо зарчмаа болгосон бодлого бол үйлдвэрлэгчдийн за тэр дундаа бол бүтээгчдийн бол дэмжсэн бодлогыг хэрэгжүүлнэ гэж ингэж мөрийн хөтөлбөр дээр бол бичиж өгчээ. За үүнээс гадна байгаль дэлхтээ хөгжил гэдэг зүйлийг бол дэмжиж хэрэгжүүлэх нь зөв зүйтэй маяг гэдэг ийм зүйлийг томьёолж бол оруулсан байгаа. За байгаль орчинтой холбоотой хууль тогтоомжид дүн шинжилгээ хийж за хэрэгжилт шалгуурыг нь орчин үеийн шаардлагад бол нийцүүлнэ гэдэг ийм зүйлийг оруулж өгсөн байна. За мөн байгаль орчны төрийн бас байгууллагуудын иргэний зөвлөлтөд нягт хамтран ажиллана гэдэг ийм зүйлийг бол хэлж өгчээ. За ингээд манай студид Монгол Улсын ерөнхийлөгчийн амьдрах орчин ногоон хөгжлийн бодлогын зөвлөх асан Ломбын Эрхэн Баяр өргөдсөн байгаа. Ингээд тэр студид орж ирсэн байна. За тэнд өдрийн мэнд хүсэн байна уу? Сайхан уурч. Сайхан уурч. Сайхан уурч. Сайхан. За бид өнөөдөр Ардын үг иргэдийн зөвлөх хааны хүрээнд Монгол Улсын ерөнхийлөгч захиргааны хэлбэрт оржийн хоёр бүр ерхэн хугацаанд хийж хэрэгжүүлсэн үйл ажиллагаанд иргэд олон нийт ямар дүн тавих вэ гэдэг нь аянаа бол үргэлжлүүлж байгаа юм. Тэгээ үүнийхээ хүрээнд энэ 7 хоногт бол бид ер нь амьдрах орчин ногоон хөгжлийн одоо чиглэлээр ямар одоо зүйлүүдийг хийж хэрэгжүүлсэн юм бэ? За тэр дундаа өнөөдрийн тухайлсан сэдв болвол одоо үйлдвэрчлэлтийг дэмжих чиглэлээр ер нь ямар ямар зүйлүүдийг мөрийн хөтөлбөрт анх оруулж байсан юм. За бодит байдал дээр хэрхэн яж буусан юм бэ гэдэг энэ зүйлийг бол тодруулж бас иргэд үзэгчдэд мэдээлэл өгье гэж ингэж бодож байгаа. За. За нийт телевиз үзэгчдэд өнөөдрийн мэнд төргий. За энэ иргэдийн үгийг сонсож байгаа энэ үйл ажиллагааг бол анхааралтай ажиглаж байгаа. Тэгээ энэ үйл ажиллагаан дээр ерөнхийлөгчтэй би 6 жил хамт ажилласан байна. 2009 онд ерөнхийлөгчийн хөдөө аж ахуйн бодлогын зөвлөх. Дараагийн бүрэн эрхийн хугацаанд нь байгаль орчин ногоо хөгжил амьдрах орчны бодлогын зөвлөхөөр ингээи ажилласан байгаа.
Энд хамгийн гол ерөнхийлөгчийн санаачилсан зүйл бол миний одоо ажиллаж байгаа хугацаанд би зөвхөн одоо хөдөө аж ахуй дээр ярил л да. Хоёр том асуудлыг санаачилсан байдаг. Нэгдүгээрт сүү сүүн бүтээгдэхүүн, жимс жимсхэн нэг аж ахуйг Монгол улсад хөгжүүлэх ийм засгийн газарт чиглэл өгсөн 2010 онд. Энэ чиглэл өгсөн зарлиг маань бас маш сайн биелсэн. Тэр үеийн засгийн газар, тэрний дараа дараагийн засгийн газрууд энэ хүнсний ногоо дотооддоо үйлдвэрлэх, өөрөөсөө хангах. Энэ тал дээр мөн сүүс хүн бүтээгдэхүүнээ өөрснөөсөө хангах. Энэ асуудал маш сайн явсан. Тэгээ энэ дээр төр засаг нэг юм дээр нэгдчих юм бол ерөнхийлөгч, засгийн газар, улсын хурл ямар үр дүнд хүрдгийг бол энд бол тодорхой би 2-3 жишээ хэлээ л да. Бас ерөнхийлөгч зарилгаа гаргасан. Энэ үйл ажиллагаа хөгжүүлгээд засгийн газар маш сайн идэвхтэй ажилласан, улсын хурл дэмжсэн. Тэгээ 10 он гэхэд чинь яцраг нь бол одоо 2400 гаагаас 390 тонныг л авч ирсэн. Тэгсэн өнөөдөр 2016 онд 3 дахин нэмэгдсэн байна. Тариалж байгаа талбай нь 3 дахин нэмэгдсэн. Авж байгаа нь бол 8 дахин нэмэгдсэн. 2560 тонныг авсан байна. Энэнд бол одоо 2.5 сая ширхэг чацрагны бутыг 5 жилийн хугацаатай хүүгүүгээр засгийн газраас олгож ирсэн. Чацраг нь одоо тариалж байгаа аж ахуйн нэгжүүдэд. За энд одоо Vitapit компани байна, тийм ээ. Шар доктор компани, CBBerry компаниудад гадаад гаргаж эхэллээ. Манайд экспортод гаргаж эхэллээ. За мөн түншлээ одоо хөлмжийн аж ахуй бол манайх бол хөрхөлттэй байлаа шүү дээ 2010 он гэхэд бол. За дөнгөж 57 гаад хөлмжийн аж ахуйтай. Нийт одоо хүнсний хөлмжийн аж ахуйд тариалзах хүнсний ногооныхоо одоо 90% гадаадаас хятадаас авдаг юм байсан. Одоо тэгтэл өнөөдөр энэ захирамж гараад тэгээ засгийн газрууд аль аль үеийн засгийн газрууд сайн ажиллаад өнөөдөр 76 гаагаас 51 мянган тонн одоо ногоо авч байна. 5100 тонн ногоо авч байна. За тэгээд 50% өөрөө хангадаг болчлоо. Үйлдвэрлэл 2-3 дахин нэмэгдчихлээ. Гэх мэтэн ийм аж ахуйд байна. Ногооны аж ахуй хөлтл манайх ногоог хадгалах одоо орчин үеийн стандартын шаардлагасан зөөр байхгүй байлаа. Тэгвэл одоо агуулгын аж ахуй бол 200 мянган тонн ногоо хадгалах зөртэй болчлоо. Энд бол төрөөс бол одоо 33 тэрбум төгрөг гарсан байдаг. Энэ бүх үйл ажиллагааг анх бас санаачилж засгийн газарт одоо чиглэл өгч зарлаг гаргаж. Тэгээ энийг одоо бас ерөнхийлөгч энэ хамгийн газар хөдөө аж ахуй яа. Бид бол бүгдөө л одоо улс орны энэ ажлын төлөвлөлүүдээр зүтгэжсэн л да. За энд би хөдөө аж ахуйн яамны зориуд одоо энэ төмсний одоо төсөл дээр ажиллаж исэн төр мандах байна. За энэ хүлэмжийн аж ахуй, нарийн ногооны аж ахуй дээр ажиллаж исэн одоо төмөр хоёг байна. За мөн одоо оюун сууд гэх мэт ариун болд. За эринчин сэнгээ гээд их олон сайхан шижгэнсэн бас мэрэгжлийн агроном мэрэгжлтнүүд бол энд ажил дээр бол их онцгой үр гүйцэтгсэн. Тэгээ энэ авсан зээлээ бол одоо бас их сайхан хийж явж байгаа зарим нэг компаниудад одоо бас баярлалаа гэж хэлмээр байгаа. Тэр Дельтагийнхан бол одоо бас байцаа хүнсний ногооны сайхан агуулах хийгээд одоо ашиглалтанд орчоод ингээд ногоогоо хадгалаад монголчуудаа хүнсний ногоогоор хангаж байна. MTS-ийн бат сайхан бол одоо маш сайхан энийгээ зориултаар нь ажиллуулж байна. Органик салон солиушн гэдэг компани одоо 20 мянган тонны хийх гэж байна. Монсийнхан хийсэн байгаа. За ингээд энэ зарим компаниуд бол бас ингээд төрөөс өгсөн дэмжлэг их сайхан үр дүндтэй ажил болгоод ингээд явж байгааг харахаар бас үнэхээр одоо бахархах юм да. Ер нь бол бид нэг танил талаараа юм уу нэг тэр зээл тусламж хөнгөлөлттэй бас жоохон урт хугацааны юм авсан юм а. Хүн бол ер нь тэрийг бол одоо нэг тэрийгэ бүгдийг өөхтэй аваа явах ш. Төрөөс ямар зориулалтаар өгнө тэрийг бол яг л ном журмаар нээсэн усуд их сайхан бахархалтай харагддаг. Би тэрүүгээр одоо энэ саяны дурдсан одоо компаниудаар бол бахархаж байна. Тэ. Энэ бол бас дотоодын нийт бүтээгдэхүнд өсөхөд нэмэгдүүлэхэд
бас тодорхой хувь нэмрээ бас оруулсан байж таарна. За нөгөө төгөр нөгөө импортыг орлох, за дээрэс нь экспортыг одоо дэмжих гэдэг энэ чиглэл дээр бол тарж байгаа. Тэгэхээр та бол сая тодорхой нэг үр дүнгуудээс дурдж ярьлаа шүү дээ. Яг үйл ажиллагааны хувьд бол за тодорхой мөнгийг бол гаргаж ингэж шийдсэн байна. Тодорхой хөнгөлттэй зээлүүдийг аж ахуйн нэгжүүдэд олгосон байна. Одоо ингээд цааш цаашдын дараа дараагийн засгийн газруудын үед энэ ажил маань өөрөөр хэр зэрэг тийм залгамж чанартай үргэлжилж явж байгаа бол энэ тал дээр та хэр мэдээ? Энэ залгамж чанартай үргэлжлэх эдийн засгийн бас таатай орчингийн бол ерөнхийдөө бол энэ зарлигаар бас чиглэлийн өгөөд тэрийн тухайн үеийн засгийн газрууд бол хэрэгжүүлсэн. Өөрөөр хэлэх юм бол хүнсний ногоо гэхэд төмөс байцаан энтриг бол за яг одоо 9-10 сард л гайлын татвар нь 5%-тай. За нэг улирлын чанартайгаа ороод дараа оны 1 сарын 1-ээс 6 сарын 1 хүртэл ч юм уу одоо 20%-тай, 15%-тай гайлын татвар байсан юм. Одоо бол жилийн туршид болгоцсон. Энэ одоо зарилгаар бол гайлын татврыг нэмэгдүүлээ. Дотоодын үйлдвэрлэлийг хамгаалаа гэдэг. Энэ уламжлал болоод явна. Дээрэс нь манай энэ сүүлийн үед чинь одоо хоолонд орох гэхээр бацаг барьж байгаа, өөр хоол идчихэж байгаа гэдэг одоо баг мод болоод байна шүү дээ. Тэгэхээрс ер нь энэ дотооддоо үйлдвэрлсэн хүнсний ногоо, одоо хүлэмжийн ногоо гэдэг бол өнөөдөр ингээд давхиччих бол тэр төмөн сүхийн хүлэмжин дээр очиход бид нар хял тавьчих болно шүү дээ. Манай ямар бордоо хөргөлж гээ. Ямар гэр бицээ затж гээ. Хятадтаас оруулж ирж байгаа юм бид мэдэхгүй шүү дээ. Тэгэхээр энэ дотоодын үйлдвэрлэлээрээ өөрийнхөө хүнсийг хангана гэдэг бол ганцхан импорт орлох, доллар гаднаас нь урсуулахыг хамгаалах гэхээсээ илүү хүний нөгөө эрүүл экологийн цэвэр одоо гарал үүслэн баталгаатай юм хэрэглэнэ гэвэл өөрөө өөрсөндөө л хяналт тавих. Ийм аюулгүй байдал гэдэг. Хүнсний аюулгүй байдал талаас. Тэгм учраас энэ дотоодын үйлдвэрээ үгүй ядаж л одоо идэцэн хойно хордлого туслах гэхэд эрхэм баяртай тооцоо хийх амар байна шүү дээ. Эсвэл тэр зарж байгаа дэлгүүр өвттэй ч юм уу тийм үү? Та нар одоо яттаас авч байгаа юм уу? Оросоос авчраад юугаа тооцох юм? Одоо дээр үеийн за нөгөө юмлууга халиад байна тийм үү? Би. Тэгэхээр дараагийн нэг асуудал байна энд. Үйлдвэрлэлтийг эрчимжүүлэх талаар би бас ерөнхийлөгчийн зөвлөх байлаа. Тэн дээр бол энэ элүгдэр ерөнхийлөгч за ер нь 3 жил 4 жил туншсан да бид нар. Ерөнхийлөгч болоод чиглэл өгсөн. Тэгээл нэг болж өгөхгүй би тэрийг одоо дааж авсан байсан. Үйлдвэрлэлийг дэмжих тухай хуулийн төсөл боловсруулаа архан баяраа. Тэ мэ? Тэгээд одоо илүүдэрч ерөнхийлөгчд үзүүлдгийн за нэг арай л нэг болохгүй дахиад засаад хэрэг гэдэг. Дахиад засаад хэрэг. Тэгээ үйлдвэрлэлийг дэмжих хууль дээр манай үйлдвэр хөдөө аж ахуйн яамныхантай бас хамтар цайхан ажилласан. Манай тэр ажиллаж байгаа эрэгзэд маа алтан цэцэг тэргээд олон улсууд бас танд. Тэгээ энэ үйлдвэрлэлийг дэмжих хуулийг сүүл рүүгээ бид нар хууляа бэлэн болгоод засгийн газраар өөрөөр нь энийг их хурл руу өргөн бариулъя гэд. Тэгээд тэр төслөө шилжүүлсэн. Тэгээд үйлдвэрлэлийг дэмжих тухай хууль гарсан. Энэ хуулийн ач холбогдлыг манайхан бас сайн хуулиа мэдхгүй байх шиг байна. Хэрвээ та үйлдвэр бариад тэгээ нийт одоо үйлдвэрсэн бүтээгдэхүүнийхээ 30% экспортод гаргуул тэрийг гаргасан проект, судалгаа, дуршилтын бүх зардлыг чинь 75% төрөөс нэг удаа буцалтгүй олгох ийм хууль гарцсан энэ хуулиар. Өнгөрсөн жил батлагдсан шүү дээ. Ерөнхийлөгч энийг санаачилсан. Тэгээ засгийн газраар батлуулсан. Ийм нэг өргөн бариулаад тэгээ батлуулсан. За мөн түншлэн одоо гадаадад экспортлох наана технологи гадаадад экспортлож байгаа ийм үйлдвэр хэрвээ хин нэгэн та хүн барих юм бол таны энэ тэр үйл ажиллагаанд хөрөнгө оруулалтанд авсан зээлийн чинь банкны арилжааны банкны зээлийн чинь зөрүүг төрөөс төсвөө шууд олгоно ингэж дэмжнэ гэсэн. Тэгэхээр хинт ч гэсэн бизнес хийж байгаа хүмүүс гадаадаас та гадаад руу экспортлох ийм үйлдвэрийг л бүтээгдэхүүн экспортлоод нь бол та арилжааны зээлийн чинь зөрүүгийн төр олгоно гэдэг энэ хууль дээр бүр заагдсан. Ийм мундаг одоо санаачлалуудыг бас гаргасан байдаг юм аа. Тэгээд одоо бодтоо ялангуяа өдөөж хуй дээр энэ үйлдвэрлэл дээр ийм одоо ажлууд нь одоо бас ажил хэрэг болоод явж байгаад би бол бас өөрөө тэнд оролцож ирсний хөвд. Ерөнхийлөгчийн санаачлалыг бол үнэхээр одоо талархаж дэмждэг. Тэгээ хараад би болцсон юмнуудыг харахаар тэрнээсээ таашаал авдаг.
тий. Одоо нийтдээ хичнээн аж ахуйн гэж байгуулга байдаг юм уу? Яг энэ хуулийн хүрээнд экспорт одоо хийгээд тэгээд төрөөс зардал мөнгөнийхөө 75% нь гаргуулад авсан байх. За тэр хууль бол хэрэгжилт маань хэрэг байгаа юм бол. Нөгөө засгийн газар руу би ингээ хүлээлгээд өгчөөл тэгээд би одоо юуныхаа ажлыг хүлээлгээд өгсөн зөвлөхийнхөө. Тэрнээс хойш одоо л энэ хуулийн үр шимийг өнөөдрөөс эхлээд энэ юунууд яах хэвээр компаниуд үр шимийг хүртэх хэвээр. Тэгэхээр одоо мэдээгүй хүн байвал тийм боломж бас байгаа шүү. Энэ үйлдвэрлэлийг дэмжих хуулиар. Энэ хуулийг сайн судлаад. А дөнгөж өнгөрсөн 16-нд батлагдсан шүү дээ энэ чинь. Тэгм учраас энэ хуулиас судлаад ингээд гадаадад экспортыг хийх юм бол таавал маш сайн. Сайхан таатай нөхцөл эргэцүү үед бий болцсон. А нөгөө хөдөөжихийн талын юмнууд бол бүр ингээ хэрэгжээд манайх бол их сайхан явж байна. Тэ. Одоо энэ юу хууль болвол хэрэгжилт болвол энэ хуулинд хамрагдгийг бил батлагдсан хугацаанаас хойш аж ахуй хэрэгэлсэн одоо аж ахуй нэгж байгууллагуудад бол хамаарч таарах бах. Тэгин тийм ээ. Тэгж таарах таа. Тэгэхгүй бол нөх хууль ч юм ухарж үйлчлэх юм бол тэрнээс өмнө олон явцсан одоо аж ахуй нэгжүүд бол бас байж байгаа учраас жоохон замбараагүй талтай болох бах. Хөрөнгө оруулалтыг одоо дэмжих тухай бас хууль байгаа шүү дээ. Тэрэн дээр одоо доктортой байдлын гэрэмэрэгээ хийгээд энэ хуультай сайн судалт үйлчлэл судлахад бол энэ хуулийн дэмжлэгийг авах бүрэн бололцоо бол байгаа гэх юм. За их баярлалаа танд мэдээлэл өгсөнд. Баярлалаа. За амжилт. За. Өдөр тутмын амьдралаас эхлээд улс орны хөгжил дэвшил хамаатай шийдвэр гаргах үйл явц. Эргэн таны оролцоо бий бол Ардын Дөвлөлт хайм үргэлжилж байна. Боломжтой байгаа асуудал бол таны дуу хоолойг хэлбэлж. Энэ ашиг биш. Эргэдэл санаа бодох тулгуур Ардын үг аяа. Энэ удаад Монгол Улсын ерөнхийлөгч цагаан эрдэмтэд орч өрн ерхийнхээ хугацаанд баялаг бүтээгчд болон ногоон хүмүүсийн дэмжиж чиглэлээр хийж гүйцэтгэсэн ажлыг эргэн таны оролцоотойгоор дүүнэх гэж байна. Зөвшөлтөх бас зөвлөлдөө. Энэудаагийн сэдв болвол бид Монгол улсын ерөнхийлөгч одоо үйлдвэрлэлийг дэмжих чиглэлээр ямар бодлого шийдвэр санал санаачлуудыг гаргаж ирсэн юм. За хэрхэн яж хэрэгдсэн бэ гэдэг мэдээллийг таамаглан өгч байгаа маягаар манай студид доктор Баттогдох өргөдөн ирсэн байна. Тэгэхээр тухайд бол бас аж үйлдвэрийн яамд бол тодорхойлж башиж байсан учраас Монгол улсын ерөнхийлөгчийн зүгээс санаачилж чадвар батлуулж гаргасан үйлдвэрчлэлийг дэмжих одоо хуулийн хэрэгжилтэнээр бол яг бас гар бие оролцож байгаа гэж байж байгаа юм гэж ойлгож байна. Тэгэхээр таны хувьд энэ үйлдвэрчлэлийг дэмжих чиглэлийн энэ хууль батлагдсанараа ер нь одоо ямар өөрчлөлтүүд гарсан бай? Ерхий энэ мэдээллийг өгөх үү? За яамн дээр тухайлбал одоо бас ямар ямар өөрчлөлтүүд орсон бол юу гэж хэрэгжүүлсэн бол? Тий, ер нь бол тухайн үед бол засгийн газар аж үйлдвэрийн яам байгуулагдсан нь бол анхудаа энэ аж үйлдвэрийн асуудлыг тусгайлан хариуцсан яам байсан. Тэгээ энэ утгаараа бол 2015 оны 1 сард Монгол улсын ерөнхийлөгчийн 09 тод одоо зарлаг гарсан байгаа. Уг зарлагын хүрээнд бол үндсэн хэд хэдэн чиглэлийг өгсөн биднэрт. За нэгдүгээрт бол ер нь аж үйлдвэрийн талаар урт богино одоо дунд хугацааны бодлогыг хэрэгжүүлэх хэрэгтэй. За хоёрдугаарт бол энэ аж үйлдвэрийн одоо салбар дахь энэ үйлдвэрлэл эрхлэгч нарыг дэмжсэн эрхцүү орчин бий болгомоор байна. За татварын одоо бололцоотой хөнгөлтүүдийг бий болгох хэрэгтэй. За мөн үйлдвэрийн одоо ажилтнуудыг хөгжүүлэх ийм талын чиглэлийг бол зарлигн дээр тусгасан байгаа. Тэгээ энэ хүрээндээ болох төр засгийн газар тухай үеийн засгийн газар аж үйлдвэрийн яамнаас бол хуучин одоо ерөнхийлөгчийн хамгийн газар дээр боловсруул одоо энэ хамгийн газар дээр боловсруулагдж байсан үйлдвэрлэлийг дэмжих тухай хууль. За бид нар өөрсдөө бас аж үйлдвэрийн талаар төрөөс баримтлах бодлогыг батлуулсан байгаа. Тэгэхээр бодлогын хүрээнд бол би бас яг хүмүүст бас системтэй ойлголт өгөхийн тулд бол эхлээд бодлого ерөнхийдөө товч танилцуулаад тэгээ бодлогын хүрээндээ бол за мөн ерөнхийлөгчийн зарилгыг чиглэлийн дагуу бол энэ хууль гарсан хуулийн бас нарийн заалтуудыг бас тайлбарлая. Тэгэхээр бодлого бол үндсэндээ сая би дурдсан үндсэн бас
мэдээж бол засгийн газраас санаачилсан давхар бол ерөнхийлөгчийн зарлаг бол урт хугацаанд үйлдвэрийг хэрхэн хөгжүүлэх вэ гэдэг ийм бодлогыг гаргах хэрэгтэй гэж ийм зүйл тусгагдсан учраас бид нар 2030 он хүртэл үйлдвэрийг хөгжүүлэх бодлогыг улсын хурлаар батлуулсан байгаа. Тэгээ бодлого бол үндсэндээ бол яг одоо үйлдвэр хэрэгтэй хүний нөөц, технологи, хөрөнгө оруулалт, за мөн одоо дэд бүтцийн чиглэлээр нь бол үйлдвэрлэлийг хэрхэн дэмжих үгс 8 зорилт өгөх ийм бодлого гарсан. За бодлогын хүрээнд бол бид нар 5-5 жилээр ийм стратеги төлөвлөгөө боловсруулсан газраар батлуулж ажиллаж байсан. Тэгэхээр энэ стратеги төлөвлөгөө бол бид нар эхний 10 жил одоо өөрөөр хэлэх юм бол 15 оноос 20 он хүртэл бол ер нь Монгол улс бол дотоодын зах зээлийг хамгаалах, дотоодын үйлдвэрлэлээ одоо гадны үйлдвэрлэл эрхлэгчээс хамгаалсан юм зохицуултыг хий. За мөн экспортын эхний гарааг тавья гэсэн ийм л зорилтыг дэвшүүлж явсан. Энэ хүрээндээ нөгөө импортод бараа бүтээгдэхүүн цохигдоод байгаа тэр дотоодын үйлдвэрлэлийг хамрах эрх зүй орчин нь бол үйлдвэрлэлийг дэмжих тухай хуулиар зохицуулагдах юм байна. Дээр нь бас монголчууд бас бүтээдэг болый. Та бол мэдж байгаа одоо эдийн засгийн бүтцэн нь бол нөгөө уулуурхай дээр биш одоо боловсруулах үйлдвэрийн салбар дээр тулгуурсан юм бүтцтэй болгоё гэсэн ийм санаанаас л тэр үйлдвэрлэлийг дэмжих тухай хууль бол санаачлагдсан. Мэдээж бол хоёр дахь үе шат нь бол яг одоо экспортыг дэмжсэн ийм хөтөлбөрүүдийг гаргаад за хамгийн сүүлд одоо 30 онд бол Монгол улсын аж үйлдвэрийн бодлого бол энэ ер нь бол өндөр технологийн мэдлэг зөвшөөрүүлсэн ийм аж үйлдвэрийг хөгжүүлье гэсэн ийм л зорилтыг дэмжүүлсэн бодлого гарсан. Тэгээ мэдээж нарийн заалтуудын нэрвэл олон зүйл байгаа. Тэгээ энэ бодлогын хүрээндээ бид нар эрх зүйн орчныг сайжруулах нэг зорилт байгаа. Тэр хүрээндээ давхар бас манай ерөнхийлөгчийн элбэгдэрж ерөнхийлөгчийн зарилгаар бас чиглэл өгснээ дагуу үйлдвэрлэлийг дэмжих тухай хуулийг бол гаргасан. За үйлдвэрлэлийг дэмжих тухай хуулийг бол манай миний өмнөх зочин Эрхэн Баяр зөвлөх бол бас товч танилцууллаа. Тэгэхээр бас яг энэ хуулийг бол гардаж батлуулсан байгуулга нь бол аж үйлдвэр юм. Тэгэхээр энэ хууль дээр бол үндэслэл нь бол маш ойлгомжтой. Бид нар нэгдүгээрт бол хэрэглээний эдийн засгаас одоо бүтээгч эдийн засаг болый. Монголчууд үйлдвэрлэдэг өөрсдөө болый. Тийм учраас үйлдвэрлэл эрхлэгчээ дэмжил гэсэн юм үндсэн одоо зарчим байгаа. Тэгээ энэ хүрээндээ бол бид нар гурван дэмжлэгийг өгсөн. Нэгдүгээрт бол үйлдвэрлэл эрхлэгчид урт хугацаатай зээлийн хүүгийн одоо арилжааны банкаас урт хугацаатай авсан зээлийн хүүгийн зөрүүг өгөх ийм зохицуулт байгаа. Энэ өөрөөр хэлэх юм бол бид нар одоо засгийн газраас юм уу төсвөөс их үсэр бүрдүүлээ зээл өгтөр одоо нэлээн одоо санхүүжилт хэрэгтэй бол. Гэхдээ бид нар энэ нэгдүгээр дэмжлэгээр бол арилжааны банктай хамтраад үйлдвэрлэлээ дэмжээ. Та бизнесийн зээл арилжааны үйлдвэрлэлийн зээлээ арилжааны банкаас авчих. Үйлдвэрлэлийг дэмжих сан гэдэг энэ хуулийн хүрээнд нэг сан байгуулагдсан засгийн газрын тусгайсан. Энэ сангаас болох төр хүү тогтооно. Өөрөөр хэлэх юм бол одооны 20% гээд одоо арилжааны банкаас авсан зээл. За манай үйлдвэрлэлийг дэмжих сан одоо хүртэл өвчнтэй байгаа. Энэ сан дээр нэг 5% хүүгээ тооцох юм бол зөвхөн 15% хүүгийн одоо тэр сангаас олгох ийм зохицуулт байсан. Энэ бол юу гэдэг нь баг их үсвэрээр үйлдвэрлэл эрхлэгч арилжааны банктай хамтраа дэмжих ихний дэмжлэг байна. Хоёр дахь дэмжлэг бол нэг зүйл харсан бид нар экспорт нь бараа бүтээгдэхүүн гарахгүй ш гаргаж байгаа. Тэгэхээр Монгол улсын гадагшаа гаргаж байгаа экспортын бараа бүтээгдэхүүний үндсэндээ 97% нь бол технологийн агууламжгүй буюу нам технологитой бүтээгдэхүүн байна. Бид нар өөрөөр хэлэх юм бол уулуурхаас түүхий дэ олборлоо л гарах чинь. Мал аж ахуйнаас гарч байгаа үндсэн түүхийд болох мах, арьсэр, ноос, нолуура бас энд тэр чигээр нь түүхий дээр нь гаргачихдаг. Өртөг шингэдэг зүйл байхгүй. Ийм асуудал байсан учраас бид нар ер нь та бүхэн тэр гаргаж байгаа, худалдаж авж байгаа арьс дээр нэм өртөг бий болгоо. Арьсаа одоо бүтэн боловсруулаа гарга. Аль эсвэл бол энүүгээрээ цүнхийгээ гарга. Ийм зохицуултын дэмжихийн тулд бол шинэ ухааны салбар, судалгаа хөгжлийн салбартай бол бид нар хамтарж ажиллах хэрэгтэй. Мэдээж бол тэрийг одоо эцсийн бүтээгдэхүүн болоход технологийн маш өндөр зардал гарддаг, судалгаа хөгжүүлэлт хийдэг. Тийм учраас тэр зардлынх нь 75% нь мөн тэр сангаас олгоё гэдэг. Энэ бол хоёр дахь маш чухал дэмжлэг. Одоо ч хүртэл энэ хууль хүчинтэй үргэлжилж байгаа. Тэгэхээр энийг бол одоо үйлдвэр асуудал хоёр сарсан хүнд үйлдвэр, хөнгө үйлдвэрийн асуудал. Тэгэхээр тэр хоёр үйлдвэрийн асуудал хариулж байгаа яамдууд бол хэрэгжүүлэх хэрэгтэй л дээ. За гурав дахь энэ үйлдвэрлэлийг дэмжих тухай хуулийн хамгийн чухал бас зөвхөцүүлт нь бол бид нар ер нь бол одоо зах зээл бол хязгаарлагдмал тийм ээ. 3 сая хүнтэй. За тэгээд энэ хүний хэрэглээ бүх зүйлүүдэд ингээд тооцох төр мэдээж бол бид нар гадагшаага явах хэрэгтэй. Ялангуяа урд төрш рүү тийм ээ. Экспорт хийх нь бол бид нар чухал байна. Тийм учраас экспортыг дэмжиж факторинг үйлчилгээг үзүүлнэ гэсэн ийм
гурав дахь дэмжлэг ба факторинг гэдэг маань өөрөөр хэлэх юм бол авлагыг барьцаалж зээл болох асуудал гэсэн үг. Мэдээж экспорт хийж байгаа юм чинь гадны нэг худалдаа авах гэж байна. Хэдтэй нэг компани худалдаа авалт хийн. Буцаад нөгөө худалдаа авсан орлогоо олоод шилжүүлэхдээ тодорхой хугацаа заадаг. Мэдээж энэ олон улсын худалдааны зарчмаар явж байгаа учраас өнөөдөр бараагаа нийлүүлээ маргааш нь мөнгө авдаг тийм зарчим бол их цөөхөн. Тэгэхээр тодорхой хугацаанд бол манай нөгөө үйлдвэрлэл эрхч маань эргэлтийн хөрөнгөгүй болчиход байдаг. Тэгэхээр бид нар үйлдвэрлэлийг дэмжих сангаас энэ хөрөнгийг олгоё гэсэн ийм чухал гурван дэмжлэгийг гаргаж өгсөн. Давхар над цаг бага юу? Тийм. Давхар бол энэ хуулийн дээр би бас нэг дурдж өгөх бол энэ хуулийг дагаж хэд хэдэн хууль дээр нэмэлт өөрчлөлтүүд орсон байгаа. Өөрөөр хэлэх юм бол энэ төрийн болон орон нутгийн өмчөр бараа ажил үйлчлэх худалдаа авах тухай хуульд бид нар нэмэлт өөрчлөлт оруулсан. Тэгэхээр монголчууд бүтээж байгаа биш, бүтээж чадж байна. Бид нар бол бас өргөн хэрэглээний зарим гутал одоо ажлын хувцснуу тийм ээ. Одоо онцгой байдал зэрэг батлан хамгаалахын салбарт хэрэгцээтэй бүтээгдэхүүнүүдээ бол хийж байгаа. Тэгэхээр нэг энэ хуулийн дээр нэг нэмэлт өөрчлөлт оруулсан нь болох төр монголчууд хийж чадж байгаа дотоодын хэрэгцээгээ бүрэн хангах тийм одоо хэмжээтэй гаргаж байгаа энэ бараа бүтээгдэхүүнийг одоо төрийн худалдаа авалтаар дэмжих тийм заалтыг оруулж өгсөн. Өөрөөр хэлэх юм бол импортын бараа худалдаж авахыг хориглосон тийм заалт оруулж өгсөн. Энэ бараа бүтээгдэхүүнийг бол ямар бараа бүтээгдэхүүн тийм төрийн байгууллага нь зөвхөн төрийн худалдаа авалт нь. Тэгэхээр энэ ямар бараа бүтээгдэхүүн худалдаж авах вэ гэдгийг нь бол засгийн газар тогтоож өгөхөөр ийм зөвшөөрлтийг хийсэн байгаа. Энэ хүрээндээ ч гэсэн бас манай одоо гутлын салбарууд ч гэсэн батлан хамгаалахын салбар гутал нь нийлүүлээд өгдөг. А хэрвээ тэр төсвийн одоо захирагч энэ хуулийг зөрчих юм бол бид нар бүр хатуу 10 жилээр төрийн албанд оруулахгүй байх юм зөвшөөрлтийг анхны хуулийн төсөл дээр явуулж ирсэн. Энэ нөгөө зөрчлийн хуульд байгаа зөрчилдөөд буцаагаад тэр заалтыг хасаад ямар ч байсан хөдөлмөрийн үлсийг нэг 10 дахин нугалснаар торгох ийм хэмжээний зөвшөөрлт хийсэн. За хоёр дахь нэг нэмэлт өөрчлөлт бол энэ нүүдлийн тухай хуулийн бид нар бас энэ үйлдвэрлэлийг дэмжих тухай хуулийн нэмэлт өөрчлөлтөөр бас оруулсан байгаа. Тэгэхээр энэ заалт бол зүгээр агуулгаар нь тайлбарлах юм бол өнөөдөр одоо адууны шир бүх одоо арь шир бол бараг ширтэйгээ сүултэйгээ бүгдөөр ингээд түүхээр гадагшаа гараад байна. Тэндэр бол экспортын татвар тэг гэд тооцчод байдаг. Гэтэл бол бид нар нөгөө улсаасаа энэ дээр нэмэн үртэг бий болгоё. Тэр түүхийн хэдэ бид нар энд нэг шат хоёр шат боловсруулна. Энд нэгдүгээрт ажлын байр бий болж байна. Хоёрдугаарт бол үртэг шингэж байгаа учраас бид нар илүү үнэтэй борлуулах бололцоотой. Тийм учраас бид нар гайлын татвар дээр нь экспорт дээр нь татвар нэмэх тийм зөвшөөрлтийг хийсэн. Ямар бүтээгдэхүүнийг эцсийн бүтээгдэхүүн гэх вэ гэдэг бас мөн засгийн газар бид нар мэдээж технологи, хүний нөөц, үйлдвэрлэлийн чадамж бүх зүйлээ харгалзаж хийж одоо татвар авах зөвшөөрлт нь. Одоо өөрөөр хэлэх юм бол арьсыг одоо бүтэн боловсруулсан юм уу, крас дээр нь юм уу, эсвэл вэтлүү дээр нь юм уу, аль эсвэл бол цүнх хийсэн тохиолдолд татваргүй гарах юм уу гэдэг зохицуултыг бол засгийн газар тавьж өгөхөөр энэ бол нөөтөд орсон маш чухал зал. Тэгээ хоёрдуг нь бол энэ нөөтийн одоо бид нар чинь нөгөө өртөг шингээж нэмэгцэн өртөг одоо судалгаа хөгжүүл шинэ тухайн хийгээд за тэгээ дээр нь бол нөгөө төвхи идэ эцсийн бүтээгдэхүүн болох тийм зохицуултыг энэ үйлдвэрээр дэмжих хуулиар шахаж байгаа учраас нөөтийн хасалтыг бас хийж байгаа. Өөрөөр хэлэх юм бол одоо аршир болзруулж байгаа борлуулж байгаа тэр малчид за тэр худалдаж байгаа хүмүүс нь бол хэрвээ одоо үйлдвэрлэгч нар худалдаж авах юм бол дотооддоо энд бол нүүтийн хасал тооцохоор тэр зохицуултыг хийсэн байгаа. Энэ нь бол маш их чухал зохицуулт орсон. Гэх мэтлэн бол мэдээж бол одоо хөшүүргийн зохицуулт хийсэн. Хийж өгсөн юм байх тийм ээ. Тийм түрүүн бас нэг энэ миний өмнө орсон эрхэм байр зөвлөх бас ярьж ирсэн тэр импорт дээр бас их чухал зохицуулт энийг дагалдуулж бас хийсэн байгаа. Яг тэгэхээр бид нар 99 онд одоо нөгөө импортын гайлын албан татвар дээр хувь хэмжээ тогтоодог. Тэгэхээр тэр татварыг бол бид нар ерөөсөө өөрчлөөгүй байсан. Бас бид нар нөгөө дотоодын зах зээлээ хамгаалаад дотоодын энэ үйлдвэрлэгчээ хамгаалаад одоо ижил төрлийн мах махан бүтээгдэхүүн, тарилаа буус гэдэг юм уу, цемент гэдэг бид нар дотоодоо бүрэн хангаж байгаа бүтээгдэхүүн дээр татварын импортын татварын бол 5-20% өсгөж өссөн тийм. Дотоодын хөрсөлдөх чадварыг хадгалж үлдэх юм тул. Тийм мэдээ тийм. Улс бол бодлогоор үйлдвэрүүдэд хөрсөлдөх чадварыг дэмжиж байгаа. Үйлдвэрчлэлтийг дэмжихэд за үйлдвэрчүүлэхэд юм бол бас гурван чухал хүчин зүйлс байгаад багш байна. Технологи, за санхүүжилт мөнгө тийм ээ. За гуравдугаар хамгийн одоо чухал хүчин зүйлс бол нөхөний нөөц боловсруулалтын чадвар тийм ээ. Тэгэхээр ажил олгогч нар одоо бас ярьж байна л да. За манай одоо боловсруулалтын систем за гарч ирж байгаа мэрэгжлтнүүд
залуучууд хүмүүс юм бол чанараас муудаад байна гэж ярьж ин лээ. Тэгэхээр нөгөө талдаа энэ хүний нөөцийг дэмжих чиглэлийн бодлого гэдэг өөрөө их чухал болов уу гэж. Та дөрөв хэлжээсэн яриан дээр ерөнхийдөө тэгсэн тод зарлигын хүрээнд бид бол үндсэн 8 чиглэлийг барьж ажилласан. Тэр дотор нь хүний нөөцийн бодлого бас явж ирсэн гэж. Яг энэ чиглэлийн дагуу ямар ямар зүйлүүд хийгдсэн юм бол гэж. Тийм мэдээж бол бид нар төлөвлөд бол ажиллаж байсан. Тэгэхээр ганц хоёр зохицуултыг бол бид нар хийгээд өвжсэн. Гол нь бол одоо үйлдвэрлэгч нар бол хэрэгцээтэй ажиллах хүчний нь бол гадаадаас бас оруулж ирэх тэр тал дээр дэмжлэг үзүүлнэ. Давхар бол мэдээж дотоодын энэ үйлдвэрлэлийн чиглэлээр мэрэгшүүн боловсруулч мэтж байгаа. Энэ байгууллагын нэг бол цэвэр одоо манай үйлдвэрлэгчийн ажил олгогчийн гэсэн өөрөөсөө захиалга дээр үндэслэж мэрэгчлэлтэн бэлддэг тэр тогтолцоор нь бас нэлээд дэмжээ. За гурав дахь нь бол ер нь гадаадын хөрөнгө оруулалтыг бол маш сайн дэмжих хэрэгтэй. Энэ бол хөрөнгө оруулалт гэдэг маань өөрөө бол технологиг бас оруулж ирж байгаа давхар. Тийм учраас боловсруулах үйлдвэрийн салбарын тэр одоо хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх тэрнтэй хамтар бас энэ технологи ноухав ажиллах хүчний нь бол бас бэлдээд манай үйлдвэрлэл эрхлэгчүүд нутгшуулж авах тодорхой хэмжээнд бол цуг ажиллаад тэгээд цаашдаа бол өөрсдөө авч явах тийм чиглэлийн зөвлөлтийг бол бид нар төлөвлөд ажиллаж байсан л тоо. За их баярлалаа танд. За ингээд манай студид доктор Батгтах ажиллалаа. За бид Монгол Улсын Ерөнхийлөгч Захиаг илбэгт орж хоёр бүрийн эрхийн хугацаанд хийж хэрэгжүүлсэн үйл ажиллагаануудаас үзэгч та бүхэнд бас мэдээлэл өгч байгаа. За энэудад бол үйлдвэрчлэлтийг дэмжих чиглэлийн хүрээнд бас ямар мэдээллүүдийг ямар зүйлүүдийг хийсэн бэ гэдэг талаарх мэдээллүүдийг үзэгч та бүхэнд өгч байгаа маа. Урилга хүлээн авсанд баярлалаа. Амжилт хүсье танд. За. Өдөр тутмын амьдралаас эхлээд улс орны хөгжил дэвшил хамаатай шийдвэр гаргах үйл явц. Эргэн таны оролцоог бий болгох. Ардын зөвлөлтэй үргэлж хийж байна. Боломжтой байгаа асуудал бүрт таны дуу хоолойг хэлбэл эх ашиг биш. Иргэдийн санаа бодол тулгуурлах. Ардын үг аяа. Энэ удаад Монгол Улсын ерөнхийлөгч Цагаан Гэрэлт орж өрн эрхийнхээ хугацаанд баялаг бүтээгч болох ногоон хөдөлгөөний дэмжих чиглэлээр хийж гүйцэтгэсэн ажлыг эргэн таны оролцоог даваар дүгнэх гэж байна. Зөвшөлдөх бас зөвлөлдөө. Өдөр тутмын амьдралаас эхлээд улс орны хөгжил дэвшил хамаатай шийдвэр гаргах үйл явц. Иргэн таны оролцоог бий болгох. Ардын зөвлөлтэй үргэлж хийж байна. Боломжтой байгаа асуудал бүрт таны дуу хоолойг хэлбэл эх ашиг биш. Иргэдийн санаа бодол тулгуурлах. Ардын үг аяа. Энэ удаад Монгол Улсын ерөнхийлөгч Цагаан Гэрэлт орж өрн эрхийнхээ хугацаанд баялаг бүтээгч болох ногоон хөдөлгөөний дэмжих чиглэлээр хийж гүйцэтгэсэн ажлыг иргэн таны оролцоог даваар дүгнэх гэж байна. Зөвшөлдөх бас зөвлөлдөө. За эгэлтүүстээр сугаад оруулж байгаа үзэгчтэй хүндээ баярлалаа. Ардын үг иргэдийн зөвлөлт хааны хүрээнд бид Монгол Улсын ерөнхийлөгч Захиаг илбэгт оржин хоёр бүрийн эрхийн хугацаанд хийж хэрэгжүүлсэн үйл ажиллагааны талаар мэдээллийг өгч байгаа. За энэ удаад бол бид үйлдвэрчлэлтийг дэмжих одоо чиглэлээр ямар бодлого санал санаачлалуудыг гаргасан юм. За энэ бод амьдрал дээр хэн яж хэрэгцсэн бэ гэдэг нь мэдээллүүдийг өгч байгаа юм аа. За ингээд манай студид эдийн засгч отогчлуу хүрэлцэн ирсэн байна. Танд өдрийн мэндүргэ. Тэгэхээр ерөнхийлөгчийн зүгээс бол бас үйлдвэрчлэлтийг дэмжих чиглэлээр зарлаг за хэддэн одоо санал санаачлал хуулийн зүйлүүдийг гаргаж батлуулж за энэ бод амьдрал дээр хэрэгжижээ. За энийг бол бас энэ урд өмнөх одоо зочдууд бас мэдээлэл өглөө л дөө. За яг энэ маань бодит амьдрал дээр эдийн засагт хэрхэн яаж нөлөөлсөн бэ? Ер нь одоо үйлдвэрчлэлтийг дэмжих чиглэлийн үйл ажиллагаануудыг хэрэгжүүлснээр экспортыг дэмжих, импортыг орлох гэж бид нар яриад байгаа тийм ээ. Энэ чиглэллүүдээр бас ямар ямар дөрвөтэй тийм өөрчлөлтүүд гарсан юм бол эдийн засгийн хувьд одоо бас юу анзаарэгдсэн бол гэж. Ер нь ингээд харж байхад манай гадаад худалдааны алдагдал бол одоо өнгөрсөн жилүүдэд бол маш их өндөр алдагдалтай явж ирдэг байсан. Тэгвэл 13, 14, 15 за ялангуяа энэ 16 энэ 17 онд бол нэг эрэг хандлага харагддаг болсон. Манай нөгөө экспортлж байгаа хэмжээ маань импортоос бол байнга давдаг болсон. 17 оны эхний өдрлөлийн байдлаар харахад бол бараг 600 сая долларын ашигтай гарсан байлээ. Тэгэхээр эндээс одоо юуг харж болох вэ гэхээр манайхан бол илүү ингэж гадагшаа экспортыг дэмждэг болсон байна. Импортыг бас бууруулж гэн. За тэгээ импортыг бууруулах чиглэлээр бол их олон одоо үндэсний аж ахуйн нэгжүүд бий боллоо. Энгийн жишээ хэлэхэд одоо бид нар чинь хуучин шохоо, хайрга бүр энгийн зүйлээ бол гаднаас авдаг гэсэн бол одоо дотооддоо үйлдвэрлэж гэн, цемент байна. Энэ зэргээр бол нүүлдвэрчлэлтийг дэмжих бодлого бол ингээд бодитоор үр дүнгээ өгч байгаа нь бол статистик үзүүлэлтээрээс бол харагдаад байгаа юм л да. Аа, ер нь зүгээр эдийн засгийг одоо солонгоруулна гэж бид нар ингэж ярьж байгаа. За ганцхан уул уурхай дээр түшигсэн эдийн засаг биш.
энэ одоо хийж хэрэгжүүлээ гэж ингэж үе үеийн засгийн газар за ялангуяа одоо өмнөх алтан үеийн засгийн газар сайхан мэдлийн засгийн газар гэдэг ингээд ярьж байсан шүү дээ. Энд дөр бол ерөнхийдөө бас өөр үйлдвэрчлэлтэй дэмжих чиглэлээр гээд бас санал санаачлагуудыг гаргаад гээд энэ хоёр бол бас ингээд ажилласан байха гэж. Тэгэхээр эндээс яг тийм яг солонгорч одоо гарч ирж байгаа юу гэх юм тэр уул уурхайн салбарын дараагийн одоо өрсөлдөлтөөс Монгол Улсын эдийн засгийг цааш наваад явуухаас болж чадах тийм салбар гэвэл та юу гэлээ? Ер нь бол банк санхүү тээвэр байгаа, транзит тээвэр. Тэгээд энд бол хамгийн гол нь одоо хоёр хөш оронтойгоо эдийн засгийн коридор байгуулах бол маш чухал байгаа. За тэгээд үйлдвэржилт гэдэг бол том макро бодлогын нэг хэсэг л байдаг л да. Ямар том макро бодлого би ярмаар өнөхөр өрсөлдөх чадрын одоо онл өрсөлдөх чадрын бодлогыг ярмаар байна. Монгол Улсын ерөнхийлөгч бол энэ өрсөлдөх чадрын санаачлалыг бол анхнаас нь дэмжсэн. Тэгээд өрсөлдөх чадвар гэдэг маань юу вэ гэсэн үг вэ гэхээр аливаа улсын төр засаг бизнесийнхэнтэй боломж нь хэр болгож байна. Тэр бизнес нь өөрсдөө хөрөнгө оруулалт хийгээд одоо энэ үйлдвэржилттэй эдийн засгийн төрөлжилтөд аваад явах хэв. Тэгэхээр манай төрж засаг маань одоо энэ эдийн засгийг төрөлжүүлэхэд одоо хувийн хэвшлэлээр тулгуурлаж яаж ажиллах вэ гэдэг тэр бол нэлээх юм хийсэн. За өрсөлдөх чадвар төр бол Монгол Улс бол бие даасан тайлангаа гаргаад явдаг болсон. Одоо энэ цаашаа салбарын өрсөлдөх чадвар, аймагуудын өрсөлдөх чадвар, дүргүүдийн өрсөлдөх чадвар гэдээ ингэж явж байгаа. Тэгээд ер нь бол аливаа ямыг химжих ёстой байдаг. Химжижээж бид нэр удирдах чадна, сайжруулах чадна. Тэгэхээр эдийн засгийг өсгөх, хөгжүүлэх, төрөлжүүлэх гэж байгаа бол бид нэр маш зөв химжиж сурах хэрэгтэй юм байна. Энийг одоо бий болгож байгаа тэр төрийн байгууллагын чадхыг бол одоо байнга бусад орнуудтай харьцуулж явах их чухал байдаг. Өрсөлдөх чадрын одоо нэг индекс гэж тодорхойлж гаргадаг шин. Манайх одоо ер нь яг тэр индексээр тодорхойлогдсон ямар одоо үзүүлэлтүүд байна. Ер нь сүүлийн жилүүдэд энэ маань өсөд энэ эсвэл буураад байна. Ер нь бол өрсөлдөх чадвар их олон үзүүлэлтээр тодорхойлогддог шүү дээ, тийм ээ. Тэгээд тэр дотор бол эрх чөлөөний үзүүлэлтүүд байна. Жишээлбэл одоо эдийн засгийн эрх чөлөөт төрөл өмчийн эрх чөлөө, авилгаас ангид байх эрх чөлөө гэсэн энэ үзүүлэлтүүдээр бол манайх сайжирч байгаа. Тэр инфляци их өндөртэй байдгаас инфляци бол сүүлийн жилүүд их нам дор тогтвортой байж байна. Тэгээ сайн хэллээ. Экспортын чадвар бол эрс өсөж байна. Хөрөнгө оруулалтын шингээх чадвар өсөж байна. Энэ байдлаар бол мэдээж сайжирч байгаа үзүүлэлтүүд бол гарч байгаа. Гэхдээ бол ерөнхий дүнгээр бол манай өрсөлдөх чадвар бол тийм сайн гэж хэлэхгүй. Зүгээр хэмждэг болсон одоо тэгээд энийг урагшлуулдаг болсон нь бол их том дэвшил чарч байгаа. Ер нь цаашдаа одоо яг эдийн засгийн одоо гадаад худалдааны тэнцэл ингээд дандаа муу гардаг байснаа сүүлийн жилүүд ингээд эерэг болоод ашигтай гэдээ гараад шүү дээ. А гэтэл нөгөө талдаа бид нар чинь бол эдийн засгийн нөгөө хүндрэлтэй нөхцөл байдал байсаар л байна. Одоо энэ уналт хэр зэрэг удаан үргэлжлэх юм идэхгүй гэсэн ийм зүйлийг ярьж байгаа шүү дээ. Тийм одоо ингээд хандлага бол бас нааштай болох гэж байна гэсэн ийм зүйлүүдийг яриад байгаа. А гэтэл гадаад худалдааны эдийн засгийн байгаад гэтэл яагаад энэ одоо нөхцөл байдал маань үнэхээр одоо байгаад байна. Онш нь хаана байгаа юм? Ер нь бол ерөнхийдөө анх одоо их хурл дээр хэлсэн үгэндээ хэлж ирсэн. Монгол Улсад бол хос төнцөрийн бодлого хэрэгтэй байна. Гадаад худалдаа маань байнга өндөр алдагдaltaй байна. Төсөв маань байнга өндөр алдагдaltaй байна. Энийг бол анх хэлж ирсэн. Тэгээ манай макро эдийн засгийн бодлого бол аль аль нь алдагдaltaхгүй юм, алдагдaltaхгүй төсөвтэй, алдагдaltaхгүй гадаад худалдаатай бол ёол гэж хэлдэг гэсэн. Гадаад худалдааны хувьд бол болчлоо. Мэдээж энэ төсөв өндөр алдагдaltaа байгаа нэг олон юмтай холбоотой. Тэгээд ерөнхийлөгчийн санаачлахаар бол шилэн дансны хөлтэй болсон. Цаашдаа энэ хүндрэлтэй байдлаас гарахын тулд мэдээж өргөс авч байгаа юм шиг авахгүй. Бид нар одоо төсөв алдагдaltaа баталж сурах хэрэгтэй юм байна. Тэгэхээр юм шилэн төсөвтэй болох хэрэгтэй. Ард нийт хэвлэл мэдээллийн эдийн засгчид шинжээчд мань өөрсдөө энэ төсвийнхаа бодлого төр хяналт тавьдаг. Яг энэ хөрөнгө оруулалтын бодлого нь үнэхээр одоо үр өгөөжтэй байна уу эсвэл зүгээр сонгуул зориулсан байна уу гэдэг ялгадаг болох юм бол бид нар иймэрхүү хямрал хүндрэлээс гарах ёстой. Тэгээ ерөнхийдөө өөр нэг дэвшүүлснэг зорилт бол олон тулгуурт эдийн засаг байгаа. Олон тулгуурт эдийн засаг гэдэг нь жишээлбэл Японтай, Хятадтай, Солонгостой ингээд зах зээлээ өргөжүүлээ. А дээр нь зөвхөн уул уурхайгаас хараад биш мал аж ахуй, хөдөө аж ахуй салбарууд бол дэмжигэн зүйтэй гэсэн. Тэгээ аж үйлдвэрийн төрөнд та хэллээ тэр үйлдвэржүүлэлттэй холбоотой зардлаг бол энэ чиглэлд хийсэн бас их том одоо нэмээ өртөг шингээсэн үйлдвэрлэлийг бүтээхэд бас нэлээд тийм түлхэц зүсэн юм зарлаг болсон байна. Зарим зүгээр бизнес эрхлэгчид зэн ажил олгогчдын яриг ингээд сонсож байхад бол нэг зүйлийг ярьж илээ л дээ. Бид нэр үйлдвэржүүлнэ гэхэл ингээд Монголда юу ч хамаагүй бас үйлдвэрлэдэг байвал бас энэ өөрөө бас тийм зүг биш байж магадгүй гэж. Юу юм бэ гэвэл бид нар яг аль салбар дээр бид нэр өрсөлдөж чадах юм. Тэр салбаруудаа их маш зөв тодорхой болгож өгч тодорхойлоод яг тэрэн дээр л гол одоо юу гэдэг цөөхөн 2-оос 3 салбар ч юм уу тий. Тэрэн дээр гол хүчээ ингэж хаяад ингэж явах юм бол магадгүй илүү амжилтанд хүрэх байха гэсэн ийм зүйлийг яриад хэлээ л дээ. Таа юунтэй санал нийлвэл ямар бодлоо? Тий санал нийлж байгаа. Манайх шиг жижигхэн үндэсний хэвд бол ингээд ажиллах хүчний нөөц болцоо багт. Хязгаарлагдсан юм. Хүчний юм багтаа уран бол аль хор экспортод бас
төлхөө одоо анхаарч яхих нь зүйтэй байх гэж би хардаг. Тэгээ энэ чиглэлээр бол ер нь хувьчлалынхантай байнга ирэх хэвээр. Би нэг зүйлийг заавал хэлмээр байна. Ерөнхийлөгчийн санаачлахаар одоо эдийн засгийн форум гэж анх зохион байгуулагдчихсан. Эрнандо де Сото гэж одоо мундаг эрдэмтэд ирээд ихтгэл тавьд явсан байна. Тэгээ энэ хүний ихтгэл төр бол гарсан байгаа. Монголчууд бол одоо энэ асар их одоо ашиглахдахгүй байгаа баялаг хэрэглэнд оруулаач. Энэ одоо юу гэсэн үг вэ гэхээр бүртгэлээ сайжруулах замаар одоо гэр хороо олч гэдэг юм уу, газар ч гэдэг. Эднийг хэрэглэнд оруулах юм бол одоо экспортоос дутахгүйгээр, ойдлогоо тавталгаас дутахгүйгээр их тийм нөөц боломж бол Монголд байна. Тийм учраас бүртгэлээ сайжруул одоо өхмөл хөрөнгө гэж дэд капитал гэдэг шүү дээ. Энийг одоо зарцсан хүн тийм амд болгоо, албан ёсны эдийн засга тэлээ гэсэн ийм одоо зөвлөмжийг бас өгч ирсэн. Тэгэхээр энэ эдийн засгийн форум дээр ингээд хувьчлалынхантай ярьж хахад хүмүүс бол нэг имлэм хэлдэг. За уулуурхаа бол мэдээж манай одоо хөгжлийн түүч юм. Энийг дагаад банк, санхүү, зам тээвэр, за тэг аялал жуулчлал байгаа маа гэсэн иймэрхүү салбаруудыг бол хэлдэг л дээ. Монгол сөргөлөгчийн одоо үйлдвэрчлэлтийг дэмжих за энэ 2013-аас 2014 онд 17 онд хийж хэрэгжүүлэх нь бодлого үйл ажиллагааны хөтөлбөр гэж ингэж байна л да. Энэ хөтөлбөр дээр бол 4-9 төр нэг залт байна. Сэргээгт хэрчим хүчний үйлдвэрлэлийн судалгааг эрчимжүүлж олон улс бүс нутгийн санаачлалд бол идэвхтэй хамтарч оролцсон гэсэн юм зүйл байна. Эрчим хүчний асуудал гэдэг бол өөрөө угаасаа улс орны эдийн засгийн за магадгүй дэлхийн техний одоо суур одоо эдийн засгийн асуудал болж хувирч чаддаг шүү дээ. Манайх бол эрчим хүчний асар их одоо потенциалтай боловч эрчим хүчний ингээд дутагдaltaй л байдаг. Хойд урд төршөөс экспорт, импорт хийж ингэж амжирч байгаа юм болш шүү дээ. Тэгэхээр яг энэ чиглэл дээр нь дөрвөлтэй бодиттой ажил сүүлийн жилүүдээр нь хийгдэв. Таны нүдэр юу гэж харагдаж байна? Тийм, ер нь бол сэргээгт эрчим хүчний тухай хөлтэй болсон. Одоо ингээд сэргээгт эрчим хүчийг ашиглаад нар салхи ийм их хөөсрийг ашиглаад эрчим хүч үйлдвэрлэх юм бол одоо хөрөнгө оруулалтынд нь баталгаа өгдөг. За худалдаж авах хүн арай илүү байдаг. Одоо хөрөнгө оруулалт нөхцөн зөрүүлсэн ийм хувилтад болцсон байгаа. Эрслийн багасгах үүднээс. Эрслийн багасгах байгаа. Харамсалтай нь яг хөө жил жилийн төсвийн тухай хувил дээр мөнгөнд жоохон буураад идэв юм билэ. Тэгэхээр энэ бол хөрөнгө оруулалтууд жоохон сөргөөр нөлөөлж байгаа. Тэгээ би ерөнхийлөгчийн зөвлөхөөр ажиллаж ирсэн бас дараад нөгөө судалгааны төвийн захирлаар багта Японд нэг том хурлд очиж ирсэн юм байна. Зүүн хойд Азийн одоо эрчим хүчний хамтын ажиллагаа гэдэг. Тэн дээр юу гэж яригдж ирсэн бэ гэвэл Монгол бол одоо наар салхиар бол одоо асар хэмжээний эрчим хүч үйлдвэрлэх боломжтой байна. Тэгэхээр нөгөө Asian Super Grade гэдэг нэг том төсөл байгаа шүү дээ. Одоо ч гэсэн хэрэгжиж байгаа. Энэ бол одоо ингээд Монголд арай хямдхан эрчим хүч үйлдвэрлээд Хятад эсвэл Хятадаар дамжуулаад тэр эрчим хүчний асар их хөмсөлт орцсон байгаа энэ өндөр хөгжиж байгаа Өмнөд Ази юм уу одоо Зүүн Хойд Азийн орнууд руу нийлүүлэх төсөл байсан. Энэ бол хэрэгжиж явж байгаа. За манад бол яг хэд хэдэн төслүүд бол амжилттай хэрэгжиж байна. Одоо салхитынх байна, дархных байна. Өмнө говьт 2-3 төсөл хэрэгжиж байна. Мэдээж энэ бол ингээд цаг хугацаа их шаарддаг юм байна. Нэг хэсэгч нүүрсний үн өсчих нь эднэргээ тоохоо олчлоо. Нүүрсний үн ундахаар бас одоо эрчим хүчний хямдарч байгаа учраас бас эднэргээ тоохоо олчиход байна. Тэгэхээр одоо засгийн газар улсын их хурлын зүгээс бол энэ нэгэнт гарцсан санаачлалыг тогтвортой хадгалаад одоо жил болгоныхоо төр төсвийн тухай хувь дээр ингэж өөрчлөлт оруулж нэг урт хугацааныхаа хөрөнгө оруулагчдыг үргэх юм баг хийгээх юм бол энэ их боломжтой байгаа. А дээр нь хэтийн бүгд нэг дотоод ард улстайгаа бол энэ эрчим хүч нийлүүлэх экспортлох энэ одоо яриа хэлцээгээ бол улам эрчимжүүлээд ажил хэрэг болох тал руу анхаарах хэрэгтэй байгаа гэж харагдав. Манайч юм бол одоо нэг за экспортын гол орлого бол түүхийд уулуурхаан бүтээгдэхүүнээс л орж ирж байна шүү дээ. Эрдэс баялаг зэрс нүүрс салт гэдэг юм. А гэтэл үнээс дутхааргүй за ер нь цаашдаа бол ирээдүйн маш том экспортын орлого, валютын орлого олж ирж болох ер нь хөгжлийн балс нэг том салбар байж болох салбар бол эрчим хүчний салбар гэж маш олон эдийн засгийн санал нэгдээд байгаа шүү. Тэгэхээр одоо энэний тэр нэг ирээдүйд хүрэх тэр зорилттой төрхийн тулд чи ингээд баг багаар суур юмудаа ингээд хийгээд явж явах хэрэгтэй шүү дээ. А таны зүгээр харж байгаагаар төр засгийн зүгээс энэ тал дээр хэр зэрэг санал санаачлагтай байна. Яг одоо тэр одоо бид нар хийж явах хэрэгтэй гэж байгаа тэр зүйлүүдээ хийж чадчихна уу гэж. Яг манайх бол ингээд нэг алдаг хоног яваад байгаа юм одоо эрчим хүчнийхээ 30% сэргээхээр тийм байгаа хэдэн тоонууд байгаа. Яг хийхгүй байгаа юм шиг. А зүгээр энэ дээр гол алдаатай байгаа юм бол нөгөө манай төрийн бодлогын залхамж чанар гэдэг юм алдагдчихад байна л да. Урт хугацааны зорилго бол байгаа. Одоо эрчим хүчнийхээ 30% сэргээх төрчим хангаач гэдэг юм. Одоо хятад руу гарч ирсэн шүү дээ. Бодлого бол байгаа. А зүгээр засгийн газрууд нь гарч ирмэн гутал нэг өмнөх байсан төслүүдэд зогсоогоо л өөр төсөл эхлүүлэх гээл эсвэл нөгөө төслөлтөө танилцахад цаг алдаал ингээд нөгөө хөрөнгө оруулагч нарын хувьд бол цаг бол алт байгаа шүү дээ. Энэ дээр бол бид нар бас алдаад байна удаа л гэж харж байгаа. За их баярлалаа. Тавтай ярилцсад уусан. Амжилттай. За. За их хүмүүс төште бид Ардын үг иргэдийн зөвлөлт хааны хүрээнд Монголын медиа корпорац
цаас зохион байгуулж байгаа энэ аяны хүрээнд за Монгол Улсын ерөнхийлөгч захиагийн хэлбэрт оржин хоёр бүрийн эрхийн хугацаанд үйлдвэрлэлийг дэмжих чиглэлээр одоо бас ямар ажиллуудыг санаачлалуудыг гаргаж байсан бэ гэдгийг зах цухаас одоо мэдээллүүдийг үзэж таах хүндэ хүргэлээ ингээд анхаар үзэх юм үзэж таах хүндэ баярлалаа.